Хэрвээ танд өнгөрсөн лугаа очих боломж олдвол хинтээ болцох байсан бай. Behind the Book нэвтрүүлэгтээ хамт байдаг үзэгч та бүхэнд энэ өдрийн мэндийг хүргэе. За бид өнөөдөр Кавагучи Тошикацу хэмээх Японы зохиолч хэм бичсэн Кофе хөрхөөс өмнө номын талаар ярилцах болно. За зочин хамт маань Кофе хөрхөөс өмнө номын орчуулгын редактор Оюун Ханд хүрэлцэрсэн байна. Өдрийн мэндийг хүргэе. За сайн байна уу өдрийн мэндийг хүргэе. За тэгэхээр хоёулаа өнөөдөр кофе хөрхөөс өмнө гэдэг нэрнээс эхэлж ярилц гэж бодлоо тий. За жоохон минь ном дээр юу гардаг юм бол замгийн зохиолч маань өөрөө жоохон ямар хүн бол тий. Энэ зохиолын хувьд болохоор энэ 2015 онд гарсан зохиол байгаа. Тэгээд Кавагучи Тошикацу гэхийн ирхэм өөрөө нөгөө жүжигийн зохиолч театрт ингээд жүжиг бичлэгээрээ илүү түмэн даалгавартай. Тэгээд нөгөө Сүгинами гэх нэг олон улсын тэм театрын наадамд хүртэл төрүүлж ирсэн удаа тий. Тэгээ хамгийн анхны ер нь бичсэн зохиол нь болохоор кофе өрхөөс өмнөх гэх зохиол нэг. Тэгээд 15 онд Японы улсын хэлээс гараад 19 онд англи руу орчуулагдаад ингээд бүр олон дахинд ингээд интернэшнл болсон. Тэгээд зохиолч хэвд болохоор төрөнд өрцөлтлэг театрын зохиолч байсан учраас нэгтгээд энэ зохиол болохоор ингээд аягүй тийм театрчлсан юм шиг аягүй тийм бодтой бичгдсэн. Яа ингээд тайзан дээр ингээд нэг кофе шоп дээр 3 санд хитэн ширээтэй ингээд сэт засаад явхад ингээд энэ ном бүхэлдээ өргөлжилж тийм боломжтой байдаг. За тэгэхээр энэ номын агуулга яг нэвтрүүлэг хэлэхээс өмнө би бас хэлсэн шүү дээ. Хэрвээ танд өнгөрсөн лугаа очих боломж байсан бол хинтээ олцох байг. Ягаад ингэж хэлсэн гэхээр энэ ном дээр тийм номын агуулга бол өнгөрсөн лугаа буцаад очиод өөртөө уулзах тийм сонирхолтой үйл явдал гардаг гэсэн шүү дээ тийм. Тийм энэ зохиолын хувьд болохоор нэг уран зохиолын шидэт реализм гэх төрөл одоо хамаарагддаг. Юу яадаг одоо Японы зүгээр Токио хотын нэг жижигхэн болонд байдаг нэг кофе шопод нэг жижигхэн суудл байдаг, нэг суудл байдаг. Тэгэхэд тухайн суудл болохоор тэр суудл дээр ингээд суугаад тодорхой хитэн болцлыг болон тэр тодорхой хитэн дөрмийн хөлийн шөрвөл та ингээд цаг хугацаагаар буюу өнгөрсөн рүүгөө явах боломжтой байдаг. Тэгээ ерөнхийдөө ихэнх хүмүүс болохоор өнгөрсөн рүүгөө л их явдаг л гэж өөрөө зохиолын ихэнчсэнд уржил яддаг л та. Тэгээ зохиолын онцлог гэсэн болохоор сүүл төгсөл бүлэгт нь болохоор амин нэг хүн ганцхан ирээд өрөө явдаг. Тэгээд хамгийн гол нь тэнд очиод очихоос өмнө ингээ кофе хийж өгнө. Тэгээд тэр кофе хийж өгөөд түүнийг ингээ хөрхөөс өмнө кофе хөрхөөс өмнө буцаж ирэх хэвээр. Буцаж ирэх хэвээр. Тийм өнгөрсөн рүүгээ очичаад кофе хөрхөөс өмнө ууж дуусаад буцаж ирэх хэвээр. Кофе хөрчгөл үлдэх нь гацх нь тийм дээ. Хөрчгөл үлдэнэ. Тэгэхээр өнгөрсөн руугаа сонирм байна л да. Өнгөрсөн руугаа очиод хүн ер нь ямар байдалтай байх бол яаж хүлээж авах бол тэр талаар бичсэн байгаа юу тий. Угүй энэ яг юу гард юм бол цухсгаа. За. Кофе өрхөөс өмнө гэхин зохиолын онцлог нь гэвэл нөгөө бусад цаг хугацааны одоо аялах гардаг зохиолоодаас жаахан өөр. Бусад цаг хугацааны гард цаг хугацааны тухай аяллалын тухай гардаг зохиолууд яадаг вэ гэхээр өнгөрсөн ч очиод нэг юм өөрчлөгч юм уу тий. Одоо ямарваа нэг ингэ жоох юм ингүү тэр нь амарх өөр үрдэн авчирдаг ч юм уу. Тэнгүүд энэ кофе өрхөөс өмнө гэдэгтэр ингээд 7 дүрэн байдаг. Өнгөрсөн рүү аялахад тэгээ түүний нэг нь гэхэд та өнгөрсөн рүү очиод юу ч хийсэн бай. Одоо цагийг өөрчилж чадахгүй гэсэн. Тэгээд ийм дүрмтэй очирос ерөөсөө өнгөрсөн рүү аялахыг хүссэн хүмүүсийн тал нь ерөөсөө зорилгоосоо буцдаг байхгүй юу. Тэгээд үүгээр ингээд харин зөвхөн тэр шалгуур нь хамаагүй гэсэн хүмүүс болохоор миний бодлоор л ингээд нөгөө тухайн моментийг зөвхөн мэдрэх тий. Одоо жишээлбэл ингээд өнгөрсөнд байсан тэрний гой моментийг дахиж мэдрэх. Эсвэл тэр үед би ингээд хэлчихсэн бол арай өөрөөр эргэх байсан болов ч гэх юм уу тий. Тэр эргэлзээг нь тайлах мэтлэн түүгээр ер нь бусад зохиолуудаас онцлог. Тэр энэ зохиол нь бас дөрвөн бүлэгтэй юм байна тийм ээ. Хосууд, эхнэр, нөхөр, эгчдүүс, их үр хоёр. Ягаад энэ бүлгүүд төр чим юу гардаг юм бол? Бас шинэ хосууд бүлгээс ойлоо бас. Хосууд бүлэгтэр болохоор ерөөсөө залуу хосууд өрхөж байгаад тэгээд салчдаг одоо нэг ажил хэргийн шугамарч гэх юм уу те ингээд хосууд өрхөж байгаад би Америк руу явж ачлахаар олчлоо хоёлаа одоо ингээд ер нь болохгүй шиг байна ингээд харилцан хоёр тишүүн цаа. Тэгээд тэгсэн чинь мэдээж бүсгүй ингээд харамсан нэ аль алийн тухай үед нэ бардам занда баригдаад юу ч хэлээгүй. Тэгээд бүсгүй ингээд бардам занга жоохон шаналж хаалцаад за бардам занга хаяад ядаж нэрээ энэ кофе шоп ч аялуулдаг гэсэн юм байна. Тийш очиод би юу найзлаа эргээд авчрий гэж шийдсэн. Тэгээ нөгөө нэг мэдээч кофе шоп эхний дүрм та өнгөрсөн очиод юу ч хөвчлөж чадахгүй. Бүсгүй тэнд очиод найз залуугаасаа гуугаад бардам занга хаяад гуйсан ч гэсэн найз залуу нь Америк явсан хэврээ л ахвал. Тэгээд гэтээ бүсгүй тэр үед ингээд
арай өөрөөр байх болов уу гэдэг нэг би хөвлөөр тэнд ингээ байж үзэж байгаа шүү дээ дахиж тухайн моментэд. Тэгэхэд ингээд нөхцөл байж арай өөрөөх нь өөрөөр ирсэн. Аа би ингээд хилчиж болох юм байна. Би энийг ингэж хүлээгээд авчиж болох юм байна. Гэнгүүтээ гараад тэгээд нөгөө зөвч бүсгүй сасд байхгүй ингээд өнгөрснөрөө очисон ч одоо цаг үрсэлтэхгүй тийм гэсч тэгвэл ирээдүй яах гэсч тэр таны гартаа гаш шүү дээ гэж хэлдэг. Тэгээд бүсгүй ер нь бол гараад байдлаа тайлбарладаг. Тэгэхээр энэ цохолчаг юу харуулах гэж энэ өнгөрсрүү уушдаг тэр зүйлийг одоо энэ дэр тусгаж битсэн юм байна тий. Уншигчдад юу ойлгуулах гэсэн бол Кавагуч төшөг зөө. Цохолч нэг удаа ярилцханда дурдсан байдаг л та. Би энэ цохолыг одоо юуны тул битсэн бэ гэхээр одоо шил хүн ингээм ямар тийм травматик боёо тийм сэтгэл өөр өвдөм хэцүү үйл явдал болж байгаа штэ. Түүнийг хүн яаж зөв давх уу, хэрхэн давх уу тий. Үнийг ингээд авсны дараа одоо англи хэл дээр move on гэж ярьдаг та. Ингээд яаж хэрхэн давх талаар ингээд хүмүүс энгийн ойлголттой байгаасэ. Тэгэхгүй бол яа ингээд одоо энэ жишээлбэл хосууд сална гэдэг чинь бас нэг хэцүү үйл явдал тий. А дараа нь ингээд их чин дүүн өнгөрчихдөг ч юм уу тий. Ингээд хүнд өвчин давлан тусаад ингээд их нөхөр хоёр өөр тишээ болсон ч гэх юм уу. Тэгээд тэдгээр энэ том үйл явдлуудыг хүн зөвөр ингээд даваад өөр өөртөө дахиад ашигтай байдлаар эргүүлж болох юм шүү гэсэн санааг ер нь тийм тэрийг ингээд цаг хугацааны зөвөр юм гурван юм өнгөн дээр л хэлсэн гэж бодсоч. Яг зөвөр яг би ингэж ойлголоо л та. Яг тухайн үедээ тий арай өөр алхам хийж болдог шүү болох байсан шүү. Тэгэхээр бас анхаарал болгоомжтой ч юм уу эсвэл ухаантай хандрал гэдгийг ойлгох гэсэн баг тий. Тэгээ хамгийн гол энэ хүмүүс төсөглийн бүлэгч гэсэн ингээд жоохон дүнл маяг юм байдаг байхгүй. Мэдээж нас орсон хүн өнгөрснөөс буцаад эргэж ирэхгүй салаарсан буцаа эргэж ирэхгүй. Гэхдээ тэрийг нөх хүлээж авч байгаа хүн арай өөр өнцгөр хүлээгээд аваад хүрээд ирдэг байхгүй. Нөх зөрсдөл нь арай өөрчлөгдөд. Тэгэхээр цаг хугацаа аялаад ингээд босон үйл явдлыг өөрчлөж хүн өөрөө зөрсдөлийг өөрчлөх нь чухал хэсэг юм байна гэсэн маягаар. Энэ цохол төрчний хамгийн чамаг догдлуулч ч юм уу ойлулдаг хэсэг ер нь юу байсан бэ? Надад миний хувьд хамгийн таалагдсан эхнэр нөхөр гэдэг бүлэг нэсэн. Тэгээд тэний яг юу таалаг? Энэ бүлэгт шил нөхөр нь альцхиймэр өвчин тусаад эхнэрээ бүр мартчихсан. Бүр ингээд мартах өвчин юм уу? Тийм мартах өвчин аа. Тэр хатангаршаад ингээд бүр ингээд мартчихдээ та юу гэж мэдэхгүй. Тэгээд ерөөсөө аль дээрээс ингээд тийм болчихсан байсан. гэртэ харах замаа болохгүй төрш ясараад хүрээд ирдэг ч юм уу. Тэсэрээд өвчин хүндэрсараа сүлд эхнэрээ марччихдаг байхгүй ингээд эхнэр нь ингээд нөхөртөө уудсан чи өөрөө хинбэ би таних билүү гэд. Эхнэр нь энэ өдрийг ирэх нь мэдээд гэсэн мэдээж хүндэр тасчил байгаа. Тэгээд нөхөр болохоор эхнэртэй нэг тийм захиох хэрэг өгсдөг гэсэн. Тэгээд эхнэр болохоор да би тэгвэл энэ захиаг нэг хүлээж авмаар байна. Яаж ч нөхөр минь одоогийн байдлаараа одоо өгөхгүй бид өнгөрсөн рүү яваад тэгээ захаг нь хүлээж авахыг хүсдэг. Тэгээ захаг хүлээж авсан чинь нөхөр бол тэгж л байгаа ингээд би миний өвчин хүндрээд ирвэл би ирээдүйд юу болох юм бэ гэвэ наа. Гэтэе миний өвчин хүндрээд ирээд ихэр нь нэгдүгээр нь сөүлэгч мэрэгчлээ байхгүй юу. Тэгээ миний өвчин хүндрээд би ингээд чамаагаа ингээд байдгийг бүр мартаад ингээд би чиний хувьд ингээд нөхөрчин биш өвчтөн шиг болчихвол надаас салаарай. Би чиний хувьд ингээд нөхөрчин байж дурсагдмаар байна. Тийм болохоор ингээд нартай өрөвдөж өвчтөн шиг битгий харилцаарай. Намайг би ингээд чиний ер нөхрийн хувьд ингээд чиний дэргэж байж чамтай хань болж чадахгүй байвал чи намайг дадаас зүгээр салаа яваарай. Би бол энд ямар ч юм хэлэхгүй гэсэн тийм бодлоготой цагтлаадаг. Байсан уу тий? Тэр өгөөгүй байсан байхan тий. Өгөөгүй байсан. Гэтэл эхнэр болохоор цаг хугацаа нөгөө өнгөрснөрөө аялаад тэрийн санамсаргүй мэдэнгүүтээ харилцаанд өөрчлөж эхэлдэг. Би нөхрөө яг өндөө бас нэг тийм өрөвдсөн шинжээр ингээд хамт байгаад байсан байна. Гэтэл нүүж юм одоо хүртэл миний нөхөр тийм болохоор ингээд яг хосоо чиг харилцаагаа сэргийх гээд эхний нөхрийн харилцаа сэргийж өглөдөг. Хэрвээ чи өнгөрсөн рүүгээ бачих боломж байсан бол ер нь ямар үйл явдал руу очий гэж боддөг вэ? Чи энийг уншичих та бас бодсон л байх тийм өнгөрсөн рүүгээ очилоо. Яг магадгүй зөвөр тэр үед хилээд одоо тэр төрөнд орсон шиг тэр үед очиод ийм үгээр хэлсэн бол үйл явдал арай өөрөөр ирэх байсан болоо тэр хүн арай өөрөөр хүлээж авах байсан болоо гэд тэгж л бодох байсан. Тийм зүйл байдаг те хүн болгох хүн дээ. Иргэд нэг очиод засаад хэлчих юмсан ч гэдэг юм арай өөрөөр хэлчихсэн бол арай өөрөөр ирэх байсан гэд наан шиг дууны өнгөн дээр тийм те тэр санамсаргүй хэлсэн ганцхан үг хүртэл тэр мөч агшин цааштай амьдралыг өршлөх боломжтой байдаг те. За эргээ тойло цохолт оорой. Тэр сандал дээр ер нь хичнээн хүн очиж суудаг юм бол. Тэ?
санал дээр бол ер нь тун цөөхөн хүн сонсон байгаа. А зохиолын тухай гэвэл зөвхөн энэ одоо дөрөв бүлэгт гарч байгаа дөрөв хүн сонслоо. Тийм. А гэтэл энэ ном маань цаашаа үргэлжлээд боталаа гарсан. А дурсамж бүдгэрхээс өмнө кафеин түүхүүд гэдээ дахиад хоёрч бот гарсан байгаа. Тэгээ тэр дараах номуудын тухайд гэвэл яг энэ яхны ном шигээ яг юм дөрөв бүлэгтээ бас дөрөв өөр харилцааны түвшинд харуулсан. Хүмүүсийн хооронд харилцааг шинэ харуулсан. Кавагучи зохиолчийн маань хамгийн анхны ном. Тийм анхны роман арман нь тийм. Өмнө нь болохоор дандаа театрын уран бүтээл дээр ажилласан. Тийм өмнө жүжигчдийн зохиолч байсан. Генеттэй хөгжөлтэй үзүүл бас гардаг байх тийм үү? Тийм генеттэй өчр хэсгээс нас дурсан. Таны төрөний асуултанд хариулахад нөгөө хідэн хүн сууж исэн бэгэд. Тэгээ энд нэг хөгжөлтэй зүйл нэг юм л. Тэр судал байнга хүнтэй байдаг. Гэтэ байнга тийм байнга хүнтэй гэдэг нь харшланд орчод яа тэгэл. За тэнд нэг эмгтэй судаг байхгүй юу? Тэгээ өөрөөс өдөржил кофе уугаад бэждэг. Тэгээ тэр нь яасан бэ гэхээр но нас орсон нөхртөөгөө уулзчаад кофе өрхөөс өмнө ирж амжаагүй болохоор тэр судалтай сүнс болоод үлдчихсэн. Тэгээд энэ эмэгтэй өдөрт нэг л удаа нойл ордог. Угаалга өөр арын цэврээ өөр ордог. Тэгээд тэр хооронд хүмүүс ирж нөгөө нэг суугаад өнгөрснөргөө буцаад хүрээд ирдэг. Тийм. Тэгээд кофе өрхөөс өмнө ирж чадахгүй бол ерөөсө дараагийн судал дээр үлдэх хүн тэр хүн болно аа гэсэн үг. Тэгэхээр тэр бол одоо сүнс болоод үлдсэн байх юм тийм. Тэр орно хоёр ертөнцийн хооронд гацчихсан. Ямар бас их аимшигтай юм шиг. Тийм тэгээ тэр хэсэг нь их хөвчлөлтэй. Анхандаа хүн ерөөсө сүнс байна гэж бодохгүй. Харахад бол яг л тийм зүгээр л энгийн хүн ном уушаад кофе уугаад сууж байдаг. Гэтэ яг үүнд ингээ кафе өөрөөр л нэг бүгчдэг нь болчихсон. Аа тийм болоо үлдсэн байна. Тэгээд энэ цохол 15 онд гарсан гэсэнчлэн 18 онд энэ цохолоор кино нь хийгдсэн байгаа. Яг нөгөө кафе фуникура гэд. Тэгээд тэн дээр яг дөрүүдтэй нь багсаг өөрчлөлт орсон. Гэтэ ер нь бүх үйл явдал нь ерөөхдөө ижилхэн байдаг. Тийм кинонаас үүсгэж бас кино болж гарсан тийм. Яг энэ номоор. Яг энэ цохолоор аа. Киног нь үзэж амжсан амжиг байгаа. Үзсэн ба. Үзсэн аа. Яг тэр киног нь үзэхэд хамгийн тэр уран бүтээлийг амлиулж байгаа дүр нь яг хэний дүр байсан бэ? Энд дөрөөс Казо гэдэг нэг зөөгч охин байгаа. Хэрэгсэ кафе байдаг. Манай зөөгч охолохоор яг нөгөө тэр охин л зөвхөн тэр сүнстэй харилцаж чаддаг. А тэгээд мөн зөвхөн тэр охин л ингэж кофе хийж одоо нөгөө хүмүүсийг цаг хугацаар аялуулдаг. Тэгээ нөгөө тэдний ингэж нөгөө удам дамжсан тийм уламжлал болсон зүйл их үү. Энэ кофе шоп нь бараг 400 Эдогийн эрэнд байж байгаа. Тэгээ одоо хүртэл өвлөгдөд ирсэн 400 гаруй жилийн настай кофе шоп байхгүй юу? Тэгээ тэднийх ингээд өөр үе удмаараа ингээд тэр кофе шопыг ажилуулад зөвхөн тэр Казугийн охины ингээд гэр бүл ингээд хүмүүсийг өнгөрснөөр аялуулдаг. Хань зөвхөн тэднийх. Зөвхөн тэр ахын байдаг бол би өсвөлөд очиж үзмээр л байна. Зохиолчны бичлэгийн хэм маяг нь болохоор яг түрүүлсэн театрын төвчтэй байсан гэсэн шиг ингээд кафед орж гарах бол хонх дугарж байгаа үүднээс нь. Тэнгүүд үүний ингээд номондоо хүртэл оруулаад өгсөн. Хонх дуурад ингээд хонхны ингээд зургийг бид номондоо бас хөвлөгтэй гаргасан байгаа. Тэнгүүд кафе хаалгаар хүн орж ирж байна гэж мэдгэдэж болохоор тэг кафе болон ингээд үйл явдал тун тасал тун ингээд дахиад кофений энэ зураг оруулчихсан өөрөө. Ном дотор байгаа юу? Ном дотор байгаа. Аа тийм үү. Аа энд энд ингээд хонхоор зөвхөн орж ирж байгаа гэсэн хаалгаар. Аа ямар хөөх. Хаалгаар муу цагаан харагдтал юм байна тийм үү. Ялцчгүй ингээд дөрвөн бүлэгтэй маш цөөн тооны дөрүүдтэй. Тэгээд онцлог гэвэл одоо нөө эхний бүлэгт гол дүр байсан хүн дараагийн бүлэгт туслах дүр болчдөг. Эхний бүлэгт туслах дүр байсан хүн дараагийн бүлэгт гол дүр болчдөг. Тэгэхээр яг нөгөө нэг хүний амьдрал бас ядгтай ингээд одоо хинэг нэг хувьд ингээд би өөрөө гол дүр гэсэн хинэг миний туслах дүр. А гэтээ тэр хүний хувьд гэсэн би өөрөө туслах дүр нэ гэсэн маягаар яг бүх дөрүүд нь ингээд гол дүрээ болж болдгоор бас илүү сонирхолтой санагдсан. Энэ ном ер нь хэдэн насны орчин хүмүүс уншвал зүгээр санагдсан бай. Тэгэхээр ер нь насны хязгаар яг энэ нөгөө нэг харилцааг голчлж үзүүлсэн харилцааны үе ингээд харилцаанд ямар ямар харилцаа байдаг тэрийн харилцааг яаж хүлээж авдаг гэсэн үе шат байсан болохоор магадгүй 14-өөс дээш ч юм уу тийм хүүхдүүд арай нөгөө тэдгээр мэдрэмжүүдийг мэдхгүй болохоор ойлгохгүй баг. Тийм харилцааны түвшинг ойлгохоор болчихсон үед яг харилцааны гол үндэс нь юунд байдаг цаг хугацаа яг яадаг яаж нөлөөлдөг гэдгийг ойлгосон бас анализарсан тохиомжтой болоо. Ааха. Тэр энэ дээр гардаг бас үйл явдлуудаас дурсаж сэтгэлээ чинь бас аа ийм юм нэрэ байдаг шүү ч гэдэг юм уу.
татчихсан хэсэг юу байна? Чам сонирхлыг чинь татчихсан. Сонирхлыг мань татчихсан хэсэг ба. Игч дүүс гэдэг бүлэгт гардаг. Тэр нь надад их сонирхолтой санагцаад бол би бас өөрөө нэгчтэй. Тэгээд энэ бүлэгт гардаг юм болохоор аавч хоёр нь хоёр хоо охинтой. Тэгээд мэдээж өөрийн гэсэн бизнестэй төнгөтэй өөрийн бизнесээ том охинтой үлтэй. Тэгээд тэгсэн чинь том охин өгөө би эндээс авахгүй гэж цогтаачдаг байхгүй юу. Тэгээд мэдээж баг дүүн үлцэж байгаа. Тэгээд энийг ингээ харахад нөгөө нэг одоо манай дорных нь л онцлог юм болов. Ер нь хин нэгэн заавал байлаа гэж бодоход эцэг их хаажууд нэг цаавал нэг хөвлөдөг хэвээр эцэг их юм ингээд үлдээж үржлүүлд авч явах хэвээр тэгмүүд өрөнд болохоор ингээд хүүхдний өрөөсөө л өсөөд том болцсон бол тэгэл хамаагүй болчдаг та энэ болохоор ингээд Монголч гэсэн юм байдаг ингээд мэдээж айлаас хойлоо байлаа гэхэд нэг нь аавчдаг үлдэн өөх нь ингээд хувийн амьдралаа хараа авчдаг ч юм уу тэг энэ дэр том их ч юм байх хэлдэг юм ингээд айгуул намайг ирж аав ээж хажууд байгаад өөрөө мөрөөдлөөд жаргал юм хөөгөөд явах гээд байна. Тэгээ намайг ингэ явцсан болохоо надад дургуулчих чагаа гээд. Тэгээ тэр өнцгөнээс монголчуудтай яг маа энэ дорныхны бас нэг юм соёлын юм болов уу гэж бодсон. Аа. Ойролцоо санагдсан уу? Энэ дэр бас Япон хүмүүсийн яг шинж чанар онцлог гэдэг юм уу тэр зүйлийг бас тусгаж өгсөн байгаа бах тийм ээ. Ялгарх зүйл өөр нь юу байсан бэ? Одоо Монгол зохиолчдын бичиж байгаа хэв маяг эсвэл одоо Япон зохиолч юм бичиж байгаа харьцуулаад бодоход онцлог гэвэл надад зохиолч хувьд юм байсан. Нөгөө нэг хүмүүсийг нөгөө дүрсэлж ингээд одоо Монгол зохиолоод бас манай сонгодог зохиолоч ингээд бараг нэг өрөөний дүрслэлийг те нэг хүний гаргаж байгаа үйлслийг бараг 2-3 нүрээр ингэж бичдэг те. А тэнгууд энд болохоор зөвхөн ингээд зүр дургу байгаа гэдэг нь зүр хөмсгөө өргөлөө гэсэн бичлэг бүр яг нарийн дээр алчлал ингэж ингэ бичдэг хүний үйлчлэр нэг дүрийг амлиулж байгаа нь илүү гой санагдчихсэн. Харахгүй театр юм. Тийм жүжиг ингэ бичдэг гэдэг нь мэдээгдсэн. Бүх дүрийг нь хаа бүх дүрийг яг тэгж гаргаж ирсэн. Хөмсгөө өргөд ингэж харлаа. Энийгээ сансаргуу унгаачглаа. Ингээд энэ ингэ хальт санаашрлаа гэх юм уу те. Уртаа гихч амсгаагаа тавьширлаа гэх мэтлэл ингэж яг нарийн мэдрэмжтэйгээр үлдсэн юм. Онцлогийг ингээд ерөөсө бүгдийн үйлчлэр нь илүү гаргадаг. Зэлэлдэр эхний бүлэгт гарч байгаа залуу ингээд баян энийгээ маачдаг ингээд санахаараа тэгдэг ч юм уу те. Эсвэл юм нууж байгаа болохоор энийгээ маачсан ч гэж магадгүй гээд тэнгуү тэр нь ингээд дараа дараа до очир нь тарих байгаа гарагчтай харагдсан те. Юу нь үнэхээр яг нүдэнд харагдтал битсэн тохиол. За оюун хондтой баярлалаа. Аа ингээд бас нэвтрүүлэг мөн хугацаатай ухраас сүүлийн хэсэг нь аюун хондтой үлдээ. Сүзгч уншигчтай хандж хэлэх үг хэлээрэй. Ер нь ном уншна гэхээр ихэнх одоо хүүхд залуучууд айгу урт зузаа ном би унших дурггүй гэж хэлдэг тий. Тэгээд энэ номнууд чинь ингээл сандраал ядэн штэ их юм яриад байдаг, уншаад байдаг гэд энэ кофе өрхөөс өмнөх гэдэг зохиолын хувьд болохоор ямар ч тийм норсон зүйлгүй. Тэгээд бүгд ингээд таны нүдэнд харагдаж өгдөгтгээр ингэж бичигдсэн энгийн өгүүлэмжтэй. Гэхдээ энгийн атлаа нэг тийм эмзэг хүний сэтгэл хөдлөх юм ингээд хүндсэн сэтгэвтэй. Тийм болохоор ер нь уншаад үзэхэд бол ер нь гингүй их сайхан ном. Бас нэг уншсан багт харамсгааргүй ном гэж зөвлөж байна. За баярлалаа. Behind the Book нэвтрүүлэгтэй хамт байсан үзэгч та бүхэндээ баярлалаа. Кофе хөрхөөс өмнө хэмээх номын талаар ярилцлаа. Хэрвээ та өнгөрсөн л үг очиж үзмээ санагдвал магадгүй тийм ээ. Энэ номыг уншихыг зөвлөж байна. Хамт байсан үзэгчтэй баярлалаа.